Сайн байцгаана уу? 50-аас 50 мэдчилж байна. 50 амьдралдаа талархаж байна цувралын маань 28 дахь бичлэг эхэлж байна. Цагаан сарын бэлтгэл одоо эрчтэй орж байгаа энэ үед би гэр бүл хөөрхөн дунартай талархаж байна. Яагаад вэ гэхээр цагаан сарын бэлтгэл ажил хийх зүйлс одоо хуучин он дуусахаас өмнө цэвэрлэх, цэгцлэх, дуусгах ажлууд маш их байдаг. Тэр болгонойгоо одоо дүүнер болон гэр бүлийнхээ хүчээр бөөнөрөө нийлж агаад орж хийж одоо шинэ хондоо сайхан орох бэлтгэлээ хангаж агаад би маш их баяртай байна. Тэгээ ялангуяа одоо цэвэрлэгээ, бууз, хоол хүнс бэлдэх энэ бүгдэд олон хүний хүч маш их хэрэгтэй байдаг. Дэм-дэмэндээ дээс эрчинтэй гэж хэлдэг. Тэгээд та бүхнийгээ энэ ирж буй нохой жилийнхэн бэлтгэлийг сайтар хийж байгаа хаа гэж найдаж байна. Тэгээд ямар ч байсан бичлэгүүдээ бол би өдөр болгон хийдгээр хийж байна. Та нар ч гэсэн цагаан сарынхан бэлтгэлийг одоо амжилттай хийж байгаа хаа гэж найдаж байна. Тэгээд та бүгдийгээ ч гэсэн сайхан шинэлээрэй гэж хүсээд дараа уулзтлаа баяртай. 50 амьдралыг Монголдоо.